Хэрвээ та дараагийн амьдралдаа энгийн нэг Predator болон төрвөл таны амьдрал ямар байх вэ? Таны хамгийн анхны тоглоом нь кинжал байх нь гарцаагүй. Таныг нялх хүүхэд гэж асарч хамгаалах хүн гэж байхгүй. Ээж чинь заримдаа танд агсагнан амьтныхаа нойтон махыг л авчран өгнө. Үүнээс хойш тасралтгүй тулааны бэлтгэл зодуур таныг хүмүүжүүлнэ дээ. Нэг бол ал, нэг бол алуул гэсэн сонголттой амьдарна шүү дээ. Хүмүүн Entertainment төвтэй хамтран хүлээлттэй кинонуудын талаар сонирхолтой баримт мэдээллийг хүргэх цувралын өнөөдрийн дугаар айсуу. Энэ сард Predator, Badlands, The Running Man, Nuremberg зэрэг кинонууд өндөр хүлээлттэй байгаагаас өнөөдрийн дугаараараа Predator Badlands киног онцлохоор бэлтгэлээ. Та нас биед хүрсэн гэдгээ батлахын тулд ертөнцийн хамгийн аюултай амьтан болох Xenomorph-оор дүүрсэн гариг дээр газардаж тулалдана. Арай хийж ялт байгуулан буцаж ирэхэд таныг хүлээж буй шагнал бол насан туршийн ан хийх амьдрал юм. Сонирхолтой мэдээ дуулгахад Predator-ын үүссэн эх гаригт хэрхэн ангуйчлах ёс заншил тогтсныг Predator Badlands бүрэн хэмжээний кинон дээр гаргана. Энэхүү кино нь бусад бүрэн хэмжээний бүтээлүүдээсээ ялгарч Predator-уудын хорон санаатан гэхээсээ илүү төрөлх зүйлийг нь дотогшоо өнгөж гол дүрээ болгон харуулснараа онцлогтой байлаа. Predator Badlands нь 11 сарын 7-ны өдөр Хүннү Entertainment төвд гарч эхлэх гэж байна шүү. Анхны үзвэрийн эхний 50 хүнд попкорн болон ундаа үнэгүй. Хүлээлттэй кинонууд цувралыг үзснээр нэг жилийн кино үзэх эрхийн эзэн болох боломжтой гэдгийг дахин сануулъя. Та нар маань тэгэхээр алгасалгүй үзээрэй.